Нэвтрүүлэг та бүхэнд үргэлжлэн хүрч байна. За тэгэхээр бид үргэлжлүүлэн мэдээлэл хүргэх гээд яг одоо Санхүүдийн засгийн дээд сургуулийн замын эсрэг талд байрлах Майничи Бэкерид хүрэлцээ яриад байна. Тэгэхээр өнөөдрийнхөө нэвтрүүлгийг та бүхэнд Майничи Бэкерийгаас бэлтгэн хүргэх болно. За тэгэхээр өнөөдөр та бүхэнд хоёр төрлийн кейк мейкерийг бид онцлон танилцуулан санал болгох болно. Тэгэхээр үзэгч та бүхэн бас энэ хоёр бүтээгдэхүүний танилцуулгыг авснаар гэртээ худалдаж авснаар гэрийн нөхцөл хялбар аргаар олон төрлийн одоо кейк хийж за хайртай татны хүмүүстэй дайлах ийм боломжтой болж байгаа юм аа. Тэгэхээр та дуртай хүссэн кейкээ идэхэд заавал одоо дэлгүүр бэкерийг зорих шаардлагагүй болж байгаа юм. Хүссэн үедээ та гэрийнхаа нөхцөл хүссэн орц найрлагаараа энэ хоёр бүтээгдэхүүний тусламжтайгаар кейк бэлтгэх ийм боломжтой байгаа юм. Тэгэхээр та бүхний харж байгаа энэ хоёр төрлийн кейк бас эрэхгүй харцыг тань булааж байгаа гэдэгт итгэлтэй байна. Тэгэхээр энэ хоёр кейкийг яг одоо та бүхэн санал болгож байгаа энэ хоёр бүтээгдэхүүний тусламжтайгаар хийсэн гэдгийг онцолж байна. Тэгэхээр яаж одоо хийх вэ? Яаж хэрэглэх вэ? За одоо ямар кейкүүдийг та гэрийн нөхцөл хийх боломжтой зэрэг мэдээллийг та бүхэнд одоо дэлгэрэнгүйгээр хүргэх болно. Үзэгчтэй дуртай кексээ ердөө 5 минутын дотор өөрийн гараар хийж идэх боломжтой боллоо. Хялбар бөгөөд хямд зардлаар та гэртээ эдгээр амттан хийгээрэй. Бид танд хоёр төрлийн кейк мейкерийг санал болгож байна. Pop cake, short cake гэсэн хоёр бүтээгдэхүүнийг хэрхэн хэрэглэх, хэрхэн амттан бэлхэх тухай бид одоо танилцуулах болно. Энэ бол pop cake maker. Энэ бүтээгдэхүүнийг ашиглаж та гэртээ хамгийн сайхан амттан өөрийн гараар бэлдэх боломжтой. Баярын өдрүүд зочид хүлээн авахд амттан идмээр санагдсан үедгээд бүхэл үед та энэ бүтээгдэхүүнийг ашиглаж төрөл бүрийн pop cake-ийг бэлдэх боломжтой. Pop cake maker нь Английн Inventum брэндийнх 129 мянган төгрөгөөр худалдаалагдаж байгаа. Ердөө 4-6 минутанд та 12 ширхэг амттан бэлдэж болох юм. Гэрийн нөхцөлд амттан бэлтгэж байгаа учраас та жор, орц найрлагаа өөрөө сонгож зурмгаа бэлдээрэй. Зурмаг бэлэн болсны дараагаар та бүтээгдэхүүнээ асаагарай. Зурмаг хийхэд бэлэн болоход улаан өнгийн гэрэл ногооноор солигдно. Энэ үед та бэлдсэн зурмгаа 12 нүдэнд хийгээд таглана. Ингээд л болоо. Ердөө 5 минутын дараа таны амттан бэлэн болно. Гайхалтай байгааэд амттан бэлэн болоход та тусгай шорны тусламжтайгаар амттнаа гарган дуртайгаараа чимглээрэй. Шоколад, самар, кокс таны амттанд улам өнгө нэмнэ. Хялбар аргаар ингээд л таны амттан бэлэн боллоо. Одоо танд гэрээхнийг болон зочдоо дайлхал үлдэж байна. Энэ бол Short Cake Maker. Мөн л Английн Inventum брэндийнх 109 мянган төгрөг. Амралтын өдрөөр амтд десерт хийн. Гэрийнхнээгээ дайлах гэтэл ихэнх бялууны жирнүүд танд хэцүү санагддаг бол Short Cake бүтээгдэхүүн танд яг тохирно. Гэрийн нөхцөлд маш хялбар байдлаар кекс хийх боломжийг олгох юм. Мөн л та өөрийн хүссэн жор орцоор зурмгаа бэлдэн. Дараагаар нь зурмгаа 4 хуваа хийн. Ингээд л 5 минут хүлээхэд таны кекс бэлэн болно. Бэлэн болсон кексээ та тусгай шорны тусламжтайгаар гаргаарай. Ердөө 5 минутанд 4 кекс бэлэн болдог учраас та үргэлжлүүлэн кексээ хийж болно. Харин одоо та өөрийн хүснээрээ кексээ чимглээрэй. За ингээд л ширээг тань чимэх амттан бэлэн боллоо. Та өдөр бүр өөрийн дуртай жороор амттан бэлдэж, хайртай хүмүүсээ дайлаарай. За өдөрт бүхэн бүтээгдэхүүнээ ашиглан хоёр төрлийн одоо кейкийг хийж үзүүллээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл pop cake болон short cake-ийг та бүхэн хийж үзүүлсэн байна. Тэгэхээр та бүхний харж байгаачлан гадуур худалдаалагддаг кейкүүдээс одоо ялгагдах юмгүй байгааг харж байна. За тэгэхээр үзэгч та бүхэн ч гэсэн энэ бүтээгдэхүүний тусламжтайгаар гэрийн нөхцөл босох гэсэн кейкээ орц найрлагын дагуу хийх ийм боломжийг бүрдүүлж байгаамаа. Хамгийн хялбар, хамгийн энгийн, хамгийн хямд зардлаар гэрийн нөхцөл кейкийг боломжийг бол та бүхэн энэ бүтээгдэхүүн олгох болно. Яг одоо 7 17 99 99 дугаар холбогдсон захиалгын авах боломжтой байгаа.